아무리도 나 선보 허유도 언니들 누른 생각가 더글쪼 더글쪼면가 수디 미치게기 나니가 얼추가는 게 허른 더글쪼 벌치자 속쇼 타보다기 미치게 자 언니들인 이스니 더글쪼 벌로 하나씩 야무 더글쪼 야 자 길 베르게 되 더글쪼 벌 тэгэхээр бид нар нөгөө чулуугаар гэр барьгээл хүүхдүүд тоглодог шүү дээ. Нэг чулуугаар мөнгө юм ингээ өөртөө байна. Тэгээ гэр бол тоглож яах гээл те. Тэгвэл энэ шагаагаар гэр барьж тоглоё гэхээр яадгүй хэр шагаа ингээд өрөөд те. Жишээлбэл одоо ингээд хониорн ч гэдэг юм ингээд дүрийг ингээд давхар тавихаар гэрээ хана үүсч дээ ч гэдэг юм уу те. Ингээд тойруулж ингээд гэрээ хана болгож ингээд бариад. Тэгээ дотор нь юу байдаг вэ? Тэгээ зүүн баруун талд нь ингээд хоёр хонь ингээд тавьчаа. Энэ хоёр нь одоо орон ч гэдэг юм уу те. А эсвэл энийг морь талаар нь ингээд дөрвөн шагаа игнүүл тавиад ингээд дээр дээр нь ингээд давхар тавиад тэгээ одоо энийг авдарч гэдэг юм уу энэ номон дээр дэгжсэн байгаа ингээд авдар гэж нэрлэж байгаа юм. Ингээд өөрөөр хэлбэл шагааг ингээд өөрж дээр дээр нь давхарлах өндөр нам болгох төрөл бүрийн янз бүрийн байрлалаар тавьснаа ингээд уран төсөөлж энэ бол тийм зүйл гэдэг ингээд гэр дотор байдаг эд зүйлүүдийг ингээд одоо хийж ингээд тоглодог тоглоом байлээ. За хоёр дахь тоглоом нь заавал дөрөв шаг гэхгүй. Тэгээд уулын нь бол гэр барих чийг олон тоглоомоор тэгж тоглож болно. Гэхдээ энэ дөрөв гэж багтахгүйгээр бас тэгж тоглож болно гэсэн. За хоёр дахь тоглоом нь түгд булаах гэдэг тоглоом байна. Энэ нь бол дөрөв шагаагаа өрхөд хэрвээ ижил дөрөв ижил буух юм бол одоо өрсөж булааж авдаг тоглоом байна. Тэгээд хурд үч чадна гэсэн. За гурав. Тэгээд олоолаа тоглож байгаа үед энэ илүү сонирхолтой байна. Түгд булаах. За 3 дахь тоглоом бол 7 халт харуулах. За зарим нутагт одоо 9 зэр харуулах гэж хэлдэг юм байна. Тэгээд тэр 7 халт харуулах гэдэг тоглоом бол яг номон дээр байвал ийм 7 дохой газраас за энэ бол 35 см-ийн хэмжээ гэж утга. Энийг 7 дахин аваад хот тавьсан шагаа ингэж өөр шагаагаар ингэж зохиж харуулж тоглодог тоглоом юм байлээ. За бидний тохиолдолд бол дөрвөн шагаагаа ингээд 2 2-оор хувааж аваач гэдэг юм уу. Тэгээд чигчэн уруугаар ингээд шагаагаа нясалж онч те ингэж харуулж онч ингэж тоглож болох юм. Аа нөгөө гараараа ч гэдэг. Дандаа баруун биш ингэж зүүн гараа оруулаад ч гэдэг ингэж харуулж болно. За мөн одоо жоох хүүхдтэй хүүхд бага насны хүүхдтэй тоглож байгаа зайг нь ойртуулад арай том хүүхдүүд бол ингэ холдуулад ингэ тоглож болох юм. За тэгээ хамгийн зүйлийн дөрөвдөг тоглоом бол энэ шагааг одоо энэ чинь үүдвэл тонших гэж хэлж байгаа юм. Одоо бид нар бага насндаа бол ингэ мөнгийг заасан мөнгийг ингэж гараа хавталд явжаад ард дээр шилжүүлээд тэгээд ингээд тоншиж авдаг юм тоглоом л байна. Тэгэхээр эн чин 2-оор хүн тоншиж байна. Тэгвэл одоо сүүлд нь ингээд 3-ыг ингээд гар дээрээ тавьчаад мөн дээшээ ингээд чулуудаад тэгээд бууж ирэхэд нь ингээд ирэхэд нь ингээд нэг нэгээрээ тоншиж авна гэсэн юм байна. Тэгээд 3-ыг чадсан тохиолдолд бүр 4 шагааг тоншсон ч болно. Тэгэхээр энэ бол бас л одоо хүнээс юм орон зай мэтрэмж хорт хүч шаарцсан юм тоглоом. Ингээд тавьчаад дээшээ шилдээд нэг нэгээр нь тоншиж авна гэсэн үг шүү. За ингээд Соёмбо манай энэ хост айлаа Соёмбо өдрийн одоо бэлтгэж байгаа энэ хөл хорионы үйд одоо гистэй шагаагаар тоглох энэ тоглоомын бичлэг маань дөрөв шагаагаар тоглох энэ бичлэг маань дөрөв шагаа хахад тий өндөрлж байна. 20 гаруй. Тий та бүхэн 20 гаруй тоглоомоо сайхан давтаарэ.